Филиппин улсын нийслэл Манила хотод болж буй Шайптай хокийн Asian Challenge Cup 2018 хэмжээнд оролцож буй Монголын шигшээ баг 2 хожилтоо явна. Манай хоккейчид эхний гараанд Сингапурын багийг 5-3-аар хожсон бол өчигдөр буюу өпөрөв гарагт Кувейт улсын шигшээ багийг 11-2-оор хожиж урд чадвараараа илүүргэсэн ялтыг байгуулжээ. Тус тэмцээний мэрэгэн буучин эхний тавд манай хоккейчин Мишиг Сүрэн 5 оноотойгоор орсон бол хаалгач нарын чагсалтын 2-дугаарт Баатархуу бичгэжээ. Өнөөдөр 19 цагаас манай хоккейчид тэмцээний зохион байгуулагч Филиппин улсын багтай тоглоно. Харин маргааш Тайландын багтай хүч урд чадвараа сорино.